та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За тэгэхээр хөвсгөл нуур тойрхон аяллалын маань part 3 буюу 3 дугаар хэсэг яг одоо эхэлж байна. Тэгэхээр бид нар бол Улаанбаатараас гараад хатгал, хордлын даваа, Тэнчилэн сум, за тэндээс тэнгис шигтийн бэлчир, тэнгисийн гол шигтийн голын бэлчрээс бид нар тарган нуурын араар яваад шаргын ганц уулынхаа одоо шаргын голыг эхээр нь гараад за отгалсан байна. За утрагийн аршаан хүртэл бид нар бол одоо яг одоо явж байгаа зам маань хүрэх гээд явж байна. Тэгэхээр утрагийн аршаан гол 2021 онд нэлээд үерлэлсэн байсан. За 2022 оны энэ удаагийн аяллаар бол нэлээд ус нь багтаа байсан. Тэгэхээр жил болгоны усны төвшин ямар үйлрэлд ямар сард явах чагаас шалтгаалаад ус их баг байдаг. Тийм болохоор энэ удаагийн аяллаар бол бидний хувьд их юм бол өдрийн ашаан гол харцсангүй баг байсан үнэхээр их таалагчтай байлаа. За яг одоо бол бид нар одоо ингээд Хөвсгөл аймгийн Ирэнжил өмсөн минутагт шаргын ганц уулыг өнгөрөөд өдрийн аршаан хүрэх гээд явж байгаамаа. За тэгээд бидний энэ өдрийн аялалтаа хамттай байгаараа. За ямар ч левел 3 гэднэрэлсэн энэ удаагийн аялал маань бол тун хэцүү бас тун гайхалтай гой замуудаар явна. Үзэгч та бүхнийг уйдахгүй гэдэгт итгэлтэй байна. За одоо бид нар утрагийн аршаан өгсөж яваа. За утрагийн аршаан бол одоо төснийг өрүүлсэн хөдөлгөөн олон төрлийн зүйлээр хүнд тустай ийм аршаан байдаг. За дарахтын отхрын хөө. За ер нь бол энэ аршаанг мэддэг хүмүүс бол жил болгон очиж бас аршаанд орж амардаг байгаа. За тэгээд ер нь хүмүүс аршаан гэж жоох юм юу бэ гэж нэлээ асуудаг. Тэгэхээр газрын гүрээс гарахтаа хөсний давхархад байгаа олон янзын эрдэс давсыг шингээсэн. За магадгүй зарим төрлийн хүчнийг ангаах чадал бүхий халуун хөөтөн булгийн усыг. За эртнээс нааш монголчууд уламжлалт ангаах ухаанда хэрглэж ирсэн. За энийг бол аршаан гэж нэрлэж ирсэн. За байгалийн усанд янз бүрийн эрдэс, ургамал амьтны гаралтай бодисуд их бага хэмжээгээр уусан холдсон байх тул найрлага нь харилцан адилгүй өөр өөр байдаг. За тийм болохоор нөгөө энэ төрлийн өвчнөд сайн, тэр төрлийн өвчнөд сайн гэж хэлэгддэг байх. За эртний олон овог аймгуудын хүмүүс аршаан усыг ашиглан өвчнөө эмнэж байсны нотлогоо бол за халуун хөдөө аршааны дэргэдээс олдсон хуучин шинэ үеийн чулуун зэвсэг, хүрэл зэвсгийн үеийн олдрууд байдаг. За Монгол орнд ардын усхлаас хойш судалгаа шинжилгээ хийгдэж 300 шахам аршааны усыг илрүүлснээр томоохон аршаан сүрлүүд үүссэн байна. За мэд та бүдээ сайн мэдхээр шаргалжуутын аршаан болгоос энэ үед үүссэн байдаг. За нөөцөөрөө хамгийн том дохтых аршаануудаас дурдах юм бол за хужиртын халуун аршаан байдаг. Отгон дэгрийн халуун аршаан байна. За шаргалжуутын аршаан гэх зэрэг ийм аршаанууд бол орсон байд. Тэгэхээр энэ аршаануудаас бол хамгийн хойно байрлаж байгаа автомашинаар одоо Монгол улсын нутаг зөвсөгтэй тийм ээ. Автомашинаар явж хурж очих хамгийн хойно байрлах. За тэгээд аглаг зилүү тайгад орших энэ аршаан бол яхи арахгүй. Утрагийн аршаан. За утрагийн аршаанд бид нар саатчаад, томчоод бол цаашаага хөдөлсөн. За энд бол бид нар автомашиныхаа сервис үйлчлэхийг бол нэг тодорхой хэмжээл хийж аваад, сайн хийж аваад, машин болгоноо сайн шалгаж аваад хөдөлж явсан. За зам харгуу бол тунд чиг хэцүү юм замаар бол бид нар цааш хөргөжлж явах учраас энийг бол хүн болгонд анхааруулж, жолооч болгонд анхааруулж хэлсэн байдгийг. За ерөнхийдөө бол утрагийн аршаа хүртэл зам тавигдсан. За одоо яг харагдаж байна. Аршаанд амрахч байгаа амрагчд бол ерөнхийдөө 31-66 гэх зэрэг том машинууд болон фургон гэх машинуудаар бол орс техник технологиор бол явж хүрдэг. За яг өөрсдөө хувийн төрхтэйг явж байгаа хүмүүс бас мерсер зөндөө олон байгаа. За өвчлөн олоолаа явах чагаа тохиолдолд иймэрхүү томоохон ачааны машины одоо ачаан дээр бүгдээрээ суцгаагаа ачаа бүх юм тавиад хүнсээ тавиад ингээд явдаг. За бидний замд бол одоо ингээд ачааны автомашин бол таарсан. За машинаас хүлээж бид нар боломжтой газар дээр гүйц төрүүлээд цаашаа хөдөлсөн байна. За тэгээд зам харгуунууд бол тэр хүртлэе ба түрүүний хэлсэнчлэн харьцсангуй сайхан засчихсан замтай
За ихэнх газрууд дээр сайхан гүүр тавьчихсан. Гүүр нь ихэд автомашин зорчих боломжтой аюулгүй тийм зүйлийг бол тавьсан байдаг. За утрагийн аршаанаас цаашаага бол зам болвол зам гэж хэлэхэд бас хэцүү. Энэ хэсэг хөртлөсөн замаа бол бид нар асфальтын зам гэж за хэлж хошигнж ярьж явсан. За цаашаага явах замыг бол одоо тав хүндээ тун утахгүй зүйлнэ. За тэгэхээр байгалийнхаа хувьд их бол Монгол 30 гаруй тайгтай. За тэр тайгаас Сибирийн ой тайгаас орж ирсэн энэ тайгын өргөжлөл болж байгаа. Энэ сайхан газар нутаг төр бол сайхан уулын цэнгэг уснууд бол ингэж урсж орж ирдэг. За энэ цэнгэг устай газрууд дээр бас хэд харьцангуй бусад одоо орондох байгаа уулуудыг бодох юм бол харьцангуй залуу юм уул байдаг учраас чулуулгийн давхарга бол ихтэй. За чулуулгийн давхаргын дээр бол өндөр 1.5 метрээс дээш хэмжээний хөс тогтчихж бас одоо хөгшин уулдаа бол орж эхэлдэг. За тэгэхээр энд бол харьцангуй юм залуу байгаа учраас залуу уулс учраас за чулуулгийн давхарга бол ингээд нүдэнд ил харагдаж байдаг. За тэгээ уулын ус бол газраараа одоо ингэж замаар урсаж орж ирээд замыг бол нилээн их эвдэж сүтгдэг. За энэ бол байгалийн аран шиг юм. За бид нар бол байгальд бол ийм байх ёстой гэдэг тулгын шаардах хэрэггүй. Бид нар байгальд тассан зогцож байгалийн хууль үйлчилж явах нь тодорхой. Тэгэхээр явж байгаа газар дотор бол бид нар засах ёстой замаа засаад иргэдэд мэдээллүүдээ бас удаах машинуудтай бас тэр даруйд нөгөөд өгөөд ингэж явж байсан. За ингээд утрагийн аршаан дээр ирээд бид нар ингээд хоноглож байгаа байдал маань энэ байна. Тэгээд бидний ирсэн өдөр ерхэд бол бороо ол ерхэд зогссон. За ерхэдээ нэг отоглох гээд ирэх үе алдад ерхэд дандаа бороо зогсоод за зарим өдрүүд бол бороо орохгүй юм сайхан байдлаар цагаагаар бол их сайхан таарж явж ирснийг бол хэлэхэн зүйтэй байха. За тэгээд бидний одоо аялагч нарын хувьд гэх юм бол энэ аршаан дээр бол нийтдээ нэг 14 хоног хэртээ болж аж эмчилгээ болдог. Тийм болохоор нэг удаа ирээд нэг хоноод явахын алдад бол зүгээр үзэж хараад явъя. Аршаанд орохгүйгээр ингээд явъя гэдэг байдлыг бол хоорондоо ярилцаж зөвлөлдөд явцгаасан байгаа. За ерөнхийдөө аялагч нарын хувьд ч гэсэн дараа дараагийн бас олон газруудаар аршаан дээр очихдоо бол та тэнд нэг 10-14 хоног хэртээ тодорхой хэмжээний одоо байрлаад тийм ээ аршаанд ингээд орё гэсэн зорилготой очисон тохиолдолд бас аршаа хүртэж байх юм бол их зүгээр байдаг аа. За тэгээд 1-2 хоноод ингээд явах нэг усан доо нэг дутуу эм усантай ялгаагүй байдлах гэж үздэг. Гам алддаг. Тийм учраас та бүгд бас аршаанд сүйлд ингээд явах та энийг бас бодож байгаараа магадгүй та бүгдийн одоо явж байгаа газар нутгах дээр бас аршаанд харалтах юм бол энийг бас бодож явахуд бол буруудахгүй аа. За ингээд маргааш өдөр нь өглөө нь бид нар одоо тэндээсээ хөдлөөд ирэхэд бол цуваа бол нэгэн жигэд яваад энэ өдрийн аяллалын одоо албагдах мэдээллүүдийг бол аялагч нартай бүгдэнд нь өгөөд за энэ өдөр бид нар ийм замаар за явна. За 10 км явна. 10 км яваад бид нар одоо ихний саад бартад таарна гэх зэрэг мэдээллүүдийг бол өгч явсан. За тэгээд ирэхэд бол утрагийн аршаан орох зам бол харьцангуй гайгүй байсан бол утрагийн аршаараас цаашаага утрагийн даваа өдөө бол ерхэд бол бид нар бол замгүй ийм газраар явж байгаа мэт байна. За харьцангуй зам гарчихсан. Замыг дайлид нь олон жил явсан зам байдаг. Гэхдээ дан чулуун дээгүүр явдаг. За тэгээ явж байгаа чулуун дээгүүр явж байхад бол ерхэд бол за өрүүлийн аппарат дуурах за цаашлаад босоо тэнцвэрлэх чиглэх за тэгээд олон төрлийн асуудлууд бол энэ дэл гар тулгарх эрсдэлтэй. Тийм учраас чулууг бол сайн унуулж гарч явдаг байх хэрэгтэй. За тэгээд механик хэрэгтэй хүмүүс өсөж байгаа нөхцөлөд хойшоогоо алдах гэдэг эрсдлээс бол байнгын сэрэмжилж карданыхад бас үйл ажиллагааг сайн уугүй юу гэдгийг нь бол за улаамаас гарахаас өмнө шалгуулчих хэрэгтэй байгаа. За хавчдаг тооромжтой барванта гэж ярьдаг тийм ээ хүмүүс байх юм бол болж өгвөл барванта тормстой хүмүүс байх юм бол энийг бас болж өгвөл хавчдаг тормж болгоод гарах юм бол их зүгээр байдаг. Орчин үед бол юу л юу хийж боломжтой болсон байгаа. За тэгээд уул дээш өгсөх тутамдаа бол мэдээж хэрэг шаврын тоо орж ирж байгаа усны тоо бол багасна. За тэгээд өмнө жил явхад бол эвдэрсэн байсан гүүр бол дараа жил явхад бол сайхан засагдсан байх жишээ нь энэ дээр бол одоо машинууд касчраа цохиж хагалж байсан тохиолдолд бас байдаг. Ийм гүүр бол сайхан засагдсан байсан. Тэгээд жил болгон адилгүй ягаад гэвэл ийшээ бол дан ганц одоо манай аялал биш
маш олон аяллийн машинуудаас ингээд явцгаадаг. Тэгэхээр аялал сонирхолтой хүмүүс энийгээр явах болгонд машины тоо олширх тусмаа бол зам харгуу бол эвдрэх асуудал бол тэр хинээр бол нэмэгддэг ээ. Тийм болохоор та бүгд одоо энэ аяллаар бас ингээд явъя гэж бодож байгаа юм бол сайн тоноглолтсон авто техниктэй байх хэрэгтэй юм байна. За баггүй бас аяллийн туршлагатай байх хэрэгтэй юм байна. За мөн иймэрхүү аялд явхад бас ганцаараа биш олоолаа явах юм бол эрсдлийг хамтдаа уралцаад явах юм байна гэдгийг бол сайтар тооцоолох хэрэгтэй. За санаа нь хэлсэн гоншгондгүй олон юм ярьдгүй санаа бодол нь энэ аяллыг бас гүцээж за хатгалаас гараад хатгалтаа эргэн ирэх хүртлээр бас нэг хамт олон болж чаддаг багийн нэг гишүүн байж чаддаг ийм хүмүүстэй явах юм бол энэ аялал өнгөтэй өөдтэй маш сайхан явдаг аа. За тэгэхэд утрагийн даваагаар даван явхад сэтгэл дотор минь байн бодогддог бас нэг зүйлийг за та бүдтэй бас хэлгэн зүйтэй байна. За юу ихээр за монголчуудын дунд ус манжи эсрэг тэмцэж байсан цөстөө эр зөрхтөө олон эх оронч хөвгүүд байсан. За олон хүмүүс байсан нэг нь бол яхаарахгүй Шадарван Чингүнжав. За хотгоодын Шадарван Чингүнжав нэрээрээ бол хамтартай. Энэ хүн маань бол 1710 он төрсэн. За дүүрэгч вангийн хошууны банд бэлийн хүү болон мэдлсэн ийм хүн байдаг. За Чингүнжав зүүн гарын хаан улсыг дарах аянд дайшлагдсан манжин зэрэгтэй хамт хөдөлсөн боловч за элдэг нэгт ах дүүсээ алж хэдгаас татгалзсан мянган зэрэгтэй манжин албыг хаян за амар санаа вантаа нэгтэн халахын утга зорин ирж манжин эсрэг босцог гарган эсэргүүцэн тэмцэж явсан ийм хүн байна. За олон жил бол тэмцэж явсан. Тэгээд энэ тэмцлийнхаа өрөөд бол өөрийнхөө амийг өгсөн. Гэхдээ энэ хүний тэмцлийн одоо хүрээнд явж байсан хамгийн хүнд хэцүү замын нэг бол яхаггүй юм. Утрагийн давааг давж анх цонд хүрсэн байдаг. Ийшээ нэг юмсанд орсын хил рүү гарч орсуудтай хил дуулгаж орсуудаас тусламж авч одоо нэг юмсанд манжин эсрэг тэмцээ гэдэг энэ үйл хэрхийг үзүүлэхээр явж байсан гэсэн. Хойно байдаг автомашинаар давх боломжтой юм даваа. Энэ жил юм бахах чиглэлтэй юм. Одоо яа зам гэсэн. Тэйм хөсгөл нуурыг тойрж болох одоо давж хордлын давааг давж болох. Хөдөлгөөний даваа байна. Үлийн даваа, хордлын даваа, чиглэлийн даваа, 60-ын даваа, өтөргийн даваа гэж таван даваа байдаг. За энэ дундаас хүндээсээ хоёр төрлийн даваа байна. Энэ даваа. За мориор давдаг машинаар явах боломжгүй даваа, 60-ын даваа бай. За энэ бол нөгөө утасны ирэлтээ бид хордлын нүүдэл гэж нэрлэдэг юм даваа. За энэ ч гэсэн хордлын нүүдэл явдаг. Ирэхдээ бол давхт явахдаа одоо үлчэхгүйгээр өнгөжөөгөө хүсгэл нуурын ирэлтээр үлчэхээр одоо манас маань чи явдаг юм даваа байна. Намар цахлаад энэ шиг аваад одоо явах. Олон олон савлган дээр очоо бараагаа атсан. Ард түм манаас ингэ явж яддаг ийм сайхан даваа байна. За одоо хэр зүг рүү хараарай. Хордлын даваа. Хордлын нурууны утрагийн даваа. Одоо өсөх зам маань одоо хэрэгжилж байна.
Тэгээ нэг усан доо тий одоо дэлгэр мөрөнгөөс дэш өгсөд одоо би хөвсгөл аймгаар нэрэд юу тийм ээ дэлгэр мөрөнгөөс дэш өгсөд баян зүрх сум баян зүрхээс улаан уул улаан уулаас тэнгиш хэвтийн бэлчээр одоогийн цагаан уур сум тийм ээ тэндээсээ одоо ингэж дан мороор ч үү мороор ингэж явсараад энэ утрагийн даваа шаргын гол юм зүрхний дугааруудаар үзүүлж тэр актер актер голуудыг бас морьтойгоод гараад тэр олон зэргүүдтэйгээ гараад ингэж яваад утрагийн давааг даваад явсараа байгаад ханх сум дээр ирсэн байт. За тэгээд ханх сум дээр ван толгоо гэмээх газар дээр бол яхаа харахгүй явж байгаа маршрут бүх зүйлийг нь бол манжин зэргүүд үү? Одоо манж дагаар орсон монгол зэргүүд газар нутгаа мэдчихсэн учраас урдуур нь хэрэгэн орж ирч бас отон байлдаж барьж авсан байдаг. За хэдийгээр баригдаж аваад хэдийгээр одоогийн бэйжэнд очиж цааслуулсан ч гэсэн тухайн хүний үйл хэрэг тухайн хүний хийж байсан одоо бодож сэтгэж байсан бүх зүйл нь бол өдийг хүртлээс өвлөгдөн ирсэн. За тэгэхээр энэ их хүмүүний одоо газраар явж байгаа та төлөө их бас таатай байсан. Тэгээ та бүгд бас өрсүүлээ видеог үзээрэй. За тэгэхээр аялал маань гараад ерөөхдөө бол бид нэр дарахтын хотхорыг одоо яг өнгөрөөд хөвсгөлийн хотхор руу орох гээд явж байгаа. За байгаль бол нэг өсөндөө тагийн бүс, тайгийн бүс зонхилсон ийм газраар бол бидний аялал бол явж байсан. За дарахтын цэнхэр хотхороос бид нэр хамгийн хойр байрлал утрын дагавар явах гэж та бүгд төрөнд тайлбарлаж бас хэлсэн. Тэгэхээр ингэж явхад бол бид нар нийтдээ ийшээ 11 12 машин явсан. 12 машин бол хоорондоо цуваа тасрах юм уу? Иймэрхүү тохиолдлууд бол гарч байсныг нуухгүй. За тэгээд эхний хэдэн машинууд бол ингээд амжилттай урд нь гарч ирээ. Дараагийн машинтаа ерөөхдөө хүлээгээд за зам харгуй ямар хөө байгааг бол станцаар тайлбарлаж хилээд бол манай айл маань явж байна. За одоо утрагийн даваагаа яг өгсөх эхний одоо ороох хэсэг дээр бол бид нар ирчихсэн байж байна. За энэ дээр бол би бас тайлбар хийж байгаагаа та бүхэнд бас үзүүлье. Тэгээд өргөжлөөд бүгдээрээ сайхан ярилцъя. Өндөр уулаас ингэж орж ирж байгаа ус. За тэр одоо харагдаж байна тийм ээ. Хин сайраар орж иж байгаа борооны ус гэх зэргийн сая замаараа гүйтсэн. Аа тэгээд устай чулуун дээрээ алтарсан юм бороотой юм гарч байна. Байгалийн бас хүнд замаар бол бид нар явж байна. За том тэргнүүд бол ингээд явцдаг зам байгаа. За энэ зам бол яг нэг том тэргнүүдтэй тохирсон. Өндөр тэргнүүд тийм ээ. Энд дөр тохирсон байдаг бол одоо бид нар ч одоо нөгөө лакшери англилийн тэргнүүдээс авахлаад офроуд мангасаад бас явж байна. Яг л ийм замд зориулж ийм машиндык одоо бүтээсэн. Хийсэн, тоноглосон. Сайн машинтай явах тал дээрээс санаа зовх асуудалгүй явах. Ийм даваа байдаг. Магадгүй манай аялалтаа бас тохиогс хамттай явж бас болох юм. За гэр бүлийн аялал маань нэгээр гой сайхан өнгөрч байна. Зия. За зам хэрэг байна. Айдчгүй. Сэний тэр гол ямар гоё юм бэ? Янз юм байна уу? Бас гар алхаж байгаа. Хоёр тал дээр гөрүн шидэв.
онгоодго цонхтой очсон. Зам нь онцгий. Аа. Зам нь онцгий. Зам нь онцгий юм аа. За, зам ямар байна? Зам чулуутай л юм байна. Устай нойтон байгааз. Тий, яг нойтон л гулгадаг юм байна, чулуутай юм байна. За, яг би устай. Дугуй гайгүй байна уу? Устай гайгүй яа. Хүнд хүн дараагаар явж болох гайгүй л үү. Зя бид нар одоо хотрогийн харшаа өнгөрөөд энэ авцаа явж байна. Зогсоороо болроо. За зам ямар байна? Галзуу. Галзуу юу? Галзуу. Галзуу байна. Сайхан байна. Зя манай 200 нууд ороод ирч байна. За ямар байна? Нөгөө чулуу нь одоо дуусчлаа. Сайхан мэдээ юу? Ямар байна? Эцтэй байна. Эцтэй байна. За манай ихр хоёр баттерийн нэг нь ороод ирлээ. За ямар байна? Сайн байна. Баяа. Сайн ди чулуу юу гооч. Аж бай. Тэжгэ. Чулуу гай. За нөгөө ихэр хоёр батарч ажиллаж байна. Ард л явсна. Манай жоохон нэлхэнхтэй бол сайн зүсчихэж байна. Яг тэгж байгаа. За ихний 6 машин гараад ирсэн. За бүх машин зогчлаа. За даваагаа давах. Хөдлөнө. Нэгч кава гадаа хаяхгүй гэвч энэ. За, чив чив. Дэби, хай дэби. Өш өч. Бичиж байгаа шүү. Хай дэби. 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 Авто нэг төр ошоо. Авто ооко. Авто ооко. Сарай өөртөө гарчих гэдэг. Авто ооко. Яа даа. Ой яа юу. За энэ замаар бид нар цаашаага үржилээд бол баг гоо хугацаанд явсан. За ерөнхийдөө бол нийтдээ бол нэг 3 газар ерөнхийдөө ороож даваа руугаа өгсдөг. За өгсөж явах замдаа бол одоо уулын өндөр хэсгээс бол одоо борооны усаар шарвсны үерээр чулуу орж ирж зам харгууг одоо хаасан тохиолдлууд бас байдаг. За энэ удаа явж байхад бол бид нарт бол харьцангуй гайгүй. За техникийн бол бид нар одоо бас 6-аас 7 сар хугацаанд сайн бэлдэж маршрутаа маш сайн судалцгааж агаад баг хамт олон бол хоорондоо маш сайн ярилцж агаад явцгаасан учраас харьцангуй гайгүй замыг туулсан. За иймэрхүү байдлаар бол бид нэр цаашаага нийтдээ явах замынхаа бол одоо 6-аас 7 цагийг бол өгсөө даваан дээр гараад даваанаас одоо уруудах хүртэлх цагт бол зарцуулсан. За энэ хугацаа бол явах замын хувьд их юм бол харьцангуй бага километртэй байгаа боловч гэсэн машин техникээ бас бид нэр гамнаад харьцангуй удаан чулуугаа бас харьцангуй сайн унуулж ингэж явж байсан. За ингэжээж бид нар бол нэг өсөндөө анх хүртэл бол явж дараагийн сервис үйлчлэгэнд бол хамрагдах ёстой. За манай аяллийн бас ерхий ивент тгчээр Нави Маркет бол ажилласан.
За, Навын маркетын GPS-т явахд бол та бүхэн бас хаач төөрөхгүй сайхан явах боломжтой. За, тэгэхээр одоо бид нар яг одоо нэг өгсөж байгаа зам дээрээ бол хоорондоо бол тодорхой тодорхой хэмжээний зайтай явж, станцаараа зайтай яваараа, ингээрэ тэгэрэ гэдэг мэдээлүүд бол байнгын өгж явсан. Тийм учраас иймэрхүү төрлийн аяллуудад явахд бол одоос цонхороо гараа зангаж хэлэхээс илүүтэйгээр станцаар бас ардаа явж байгаа машинуудтай та анхааруулга өгөөд ингээ явах юм бол их зүгээр байдаг. Та бүхэн бас найз нөхдөөр олоолаа ингээд явах гэж байгаа бол машинтаа бас гар станцтай явбол их зүгээр байд юм шүү. За одоо ингээд өгсөж байгаа яриа болон холбогдох мэдээллүүдийг та бүхэн бас ингээд сараад яваарай. Бас яг хантаа илж байгаа юм шиг мэдээллүүдийг аваад явах нь их. Энэ влогийн бас нэг гоё үнц нь болж байгаа. Давх зам болвол одоо бид нар бол ерөөхдөө бол нилээн өгсөөд ирчихсэн. Давандаа нилээн ойртчихсан байна. За, одоо харагдаж байгаа энэ уулсын одоо зүүн талд харагдаж байгаа дээгүүрээ манан мөдөнд татцсан байгаа. Энэ уулс бол за зүүн саяны нуруу юм. За, Монгол улсын нутаг дэвсгэр Хөвсгөл аймгийн нутаг дэвсгэр маань бол зүүн саяны нуруу бол нуруу бол багтдаг. Тэгэхээр саяны нуруу гэж ер нь ямар учиртай газар юм бэ гэж хүмүүс ирэхэд бол асуудаг. Бид нар бол сайн мэднэ. Даш дуржийн нацад оржийн шүлгэн дээр, миний нутаг гэмэх шүлгэн дээр Хинти хангаа соёны өндөр сайхан нуруунууд, хойд зүгийн чимэг болсон ой хөвчийн уулнууд гэж мөрт гардаг. За, тэгэхээр Хинти хангаагаа бол бид нар сайн мэдээд байдаг. А, соёны нуруу гэдэг нь одоо хаана байд юм бэ? Ямар хуу газар байд юм бэ гэдэг төсөөлөл бол за баг залуу бага ингэж байхд бол ерхэд бол сайн мэддггүй байлаа. Гэтэл хожмаа бол энэ газраар ингэж олон удаа яваад аялаад автомашинтай морьтой. За, тэгээд нүүдэлчин ард түмний дагаад гих зэрэг алхаад ч юм уу ингэж олон байдлаар явж үзэхэд бол ямар гайхалтай газар байд юм бэ гэдэг бол миний хувьд бол зүрхэнд одоо тодоос тод үлдсэн байдаг. За, соёны нуруу нь Монгол улсын баруун хойд хэсэгт Өвөр Сибирт байрладаг уулархаг бус нутгийг хэлдэг. Зүүн соён, баруун соён гэсэн хоёр хэсгээс бүрддэг бөгөөд за баруун соён бүгд найрамдах Туваа улсын нутагт, за зүүн соён нь Хөвсгөл аймагт оршдог. За, хамгийн өндөр зэг нь бол Мөнх Сардаг уул 3491 метрийн өндөртэй уул бий, оргил байгаа. За, энэ оргилд бол Монголын уулчд бас авирч өөстэйгээ эрд зөрг авгаал самба төсвөр төвчээрийг шалгадаг шанц шаардсан юм сайхан уул байдаг. За, нэрийн үүслийн хувьд их юм бол цагаан монгол хэлний цагаан гэсэн үгнээс үүсэлтэй байж болно гэсэн тайлбар байдаг. Гэхдээ соён, соёд буюу туваа гэсэн нэрнээс үүссэн өөр нэгэн хэлбэр байдаг. За, эдгээр үгүүдийг бас цааш нь задлан тайлбарлавал алтан урайха, тагны урайха, соёд урайха гэж гурван урайха ястан байдаг. За, тэрний нэгийнх нь нэрээр бас ингэж нэрлэгдсэн байх. Магадгүй өндөр юм аа. За, нөгөө нэг нэхий дээлээ одоо ингээд цагаанаар нь гэж өмсдөг тэр өмсгөл зүсэхээс нь болж ингээд нэрийдсэн байх магадaltaй гэж үздэг юм байл. За, тэгээд соёны нуруу нь бүхэлдээ эртнээс нь Монголын нутаг дэвсгэр байсан бөгөөд за тэгээд Монголын одоо харанхуй үе гэж хэлэгддэг эдгээр үед бүгдээрм Туваа улсын нутагт бас ингэж хараалагдсан байдаг. За, энэ тариалд нь оруулж исэн хүмүүс нь тухайн улсынхаа баатар цолоороос олон удаа шагнагдж исэн гэсэн хар муу мэдээ бол байдаг аа. За, тэгээд
Ерхэд баруун сайны нуруг нэгтгэн нийтдээ бол зүүн болон баруун сайны нуруг нэгтгэн ерхэд сойны нуруг гэж нэрлэлдэг. За Красноярскийн хязгаараас эхлэн Эрхүү Можаар дамжин Бүгдэрэм Товоо улсын зүүн хойд хэсгээр үржилэн. За Бүгдэрэм дахь Бурайд улсын өмнө талаар үржилсээр байгаль нуурын урд ирэх хүртэлх бөгөөд за урагшаага Монголын төв хойд хэсэг Хөвсгөлтийн Ханх сумын нутаг хүрдэг ийм өргөн уудам нурууг бол сойны нуруу гэж нэрлэдэг. Тийм учраас аялагч тав хүн бас энэ сайхан нурууг энэ нурууны холбогдолтой мэдээлүүдийг сайн цуглуулж аваад ханх сумаар дамжаад байгаль нуур руу хийсэн автоаяллыг хийх юм бол за өөрсдийнхөө суудлын автэрэгтэйгээ явхад бол боломжтой. Яагаад гэж хэлж байгаа юм хэрэг бид нар Алтан Болог буюу Сэлэнгийн Алтан Болгийн хилийн бомтор гараад хяхтар яваад за тэгээд байгаль нуур ороод байгаль нуураасаа ингээд ханх сум руу явхад бол ханх сум дотроо хүртэл авт замтай засмал замтай байдаг. Ингээд явах юм бол их сонирхолтой бас аяллийн маршрут болдог гэлгийг хэлхэн зүйтэй. Гадаад хасвартаа бэлдсэн. Ингээ явхад бол зүгээр байдаг. За энэ зам бол яг Монгол улс дотор ингэж явж байгаа аяллийн бас нэг зам. Тэгээд энэ бол мэдээж юм хэрэг оффроуд, адл явдалт, экстрим төрлийн аялал байгаа. Гэр бүл, хайртай дотны бүх хүмүүсээ ингэж аваад энэ зам аргаугаар явхад бол бас тун хүчээр. За яг одоо бол манай одоо хоёр жолооч миний зүүн гар талын одоо гişхүрэн дээр гişгээд машиныг тэнцүүлэх байдлаар ингэж налуу газраар ингэж гарч явж байна. За энэ бол хэд өндөрлсөн тэрэгнүүдийн хувьд их юм бол налуу газраар явхад их төвөгтэй байдаг. За тийм учраас иймэрхүү зүйлүүд дээр өндөрлөгөөтэй машинууд бол иймэрхүү зүйлийг хийгээд явах нь хэцүүтэй. За ихэнх машинууд нь бол гарны өндөрлөгөө болон дугууны өндөрлөгөөгөөр өндөрлөгдсөн машинууд энэ дээр бол явж байсан. Тийм учраас бусад машинуудын хувьд их юм гарахад бол асуудал харьцангуй багтай байсныг нөхгүй. За тэгээ бид төр эндээс цаашаага өргөжлөөд бол явж байгаа. Явах замын хувьд их юм бол мэдээж хэрэг чулуу одоо ихсэн. Шавар хайрцангуу баг болно. Одоо бол бид төр өксүр дээр нэг багхын хэмжээний шавар байгаа. За энэ шаварыг бид төр тойроод түүнээс цаашаага бол өксүр хүртэл бол дан том одоо чулуунуудыг бол явах ёстой болж байгаа. За ингээд аяллийн бичлэгэндээ буцаад орцгоё. За сайн нэг нэг замаар одоо яаж. За хэр нь бол бод аялд явход налуунууд дээр бол үлээ боломжтой гэж харахгүй. Болдгоо байна шүү. Оцсон дээр ах хөөш. Юу боор уурхц юм чи? Юу боор уурхц яваа юм да.
Ахтай шахаж чаа гэж. Урагшаа шахаарай. Амрад тер нараа тер шиж өгөхгүй бол. Бас хин дээр ч гэсэн гიშгсэн дээр хөө. За энэ гурав дээр гიშгэж өгөхгүй бол өндөр үнэтэй хэрэгтэй юм уу? Ганц хориглом юм уу? Тэ. Тэ. Гулсаад байдаг байхгүй тоош. Сайн байна. Good job. Яваарэ. За тайгын хүмүүс юу хийж явэнт? Боц явж байгаа. Юу гэл хүмүүс харагдаж байна. Оо. Баг их гişгэн. Яг энэ. За би урагчтай да. Энийг гаргач. Дүнгээр фатос сурч уу гэж чичээд хатуул юм аа. Яа нөө тийш. Гаус. Чамаг өрсөлдөж гэж таас. Down.
өгсчээ, өгсчээ. Сайн гац засцсан байна аа. Асфальт чинь. Thank you.
За тэгэхээр энэ хүрээд бид нар утрагийн даваан дээр гарснаар энэ удаагийн part 3 маань жаргаж байна. За эргээд бид нар part 4-өөр утрагийн даваагаа уудаад замун ханс сумын утга руу орох ороод тэндээсээ бид хороо болгоо бүхэн шавар гэх мэтчлэн явсаар байгаад хөсгөлийнхоо тагийн part 3-аар бол ерөнхийдөө бид дан өгсөн өгсөрийн одоо юм шавартаа гэсэн ерөнхийдөө орсон. За өмнөд бүрд одоо хөдөлгөх байдлаар оруулж өгсөн. За нэг удаагийн дугаар байсан. Хэтрхи урт одоо болох бас хоёр тасалж гэж болох байдгүй. Тийм учраас part 4-өөр бид ингэж заасан болцгоо. За хөсөл орноор хөсөлийн одоо тэр сайхан дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. За ямар вэ? Сайхан байна аа. Ямар юм бэ? За, өтөргийн даваг 200-аар давсан анхны юм болсон шүү дээ. 4200 баяр үргэ. За, утгын давааг давсан ханхны 200 боллоо. За, ер нь бол клубын хувьд бол сайхан явж байна өө. Аялал бол сайхан байна. Цаашдаа ч ихсэн сайхан байгаа сав. Хэн шат зөө мөлцөйтэй байгаасаа. Монголын том даваануудын нэг утгын даваагаа бид амжилттай давлаа. Бидний амжилт үзье. За, байна. За, офроад мишэр юу вэ? Эцгүй шүү гоё. За, таваа ирээд. Үнэхээр найс. Найс нөө. Тий. Мөрөөдөл бийлч шүү. Зэ. Ямар вэ? За, нүлээ хүнд хүнд. Өөртөө экстримиг бол дабл цаа ил хийж гинэ өө. Ааха. Шаур чулуу. Тэгээ машин тэрэгний өвдрөл шүү дээ. Бүгдийн даваад яг одоо энэ зогсож байна. Гэхдээ бас болоог байна аа. Санаа зовж дуусаагүй л. Гэтэ гоё уу гэстэй. Гоё байна. Одоо бид нар тэр зүг явна да. Pretty
me show it. You are exactly what I want. Kinda cool and kinda not. Wanna give myself to you. Yeah, we're driving down the freeway at night. I only got one.